Наранда сүслэн тэнгэртэй залбирч сайн сайхныг бэлэгдэн дууддаг Монгол төмөндөө сар шинийн мэд төвшүүлээ. Цагаан сар ба үндэсний хувцас. Монгол улс 21 аймагта тархан суурьшсан олон ястан үндэсний бүлгээ билээ. Монгол орны наран мандах зүүн хязгаар Давнад аймагт халах, бурайд, үзэмчин, бараг яснууд суурьшин амьдардаг. Халахчуудын өвөг дээдс нь хэрлэн, онон, туул, гурван голын саваар нутаглаж байсан ба халах хувц нь нийт Монгол үндэсний нийтлэг онцлогийг тусгасан байдаг. Эрэгтэйчүүдийн дээлний зах болоод ингэрийн хэмжээр нь дан, ингэр, уужим, тавуу, ханцүү, өргөн, урт, ар хормын, урт хормоносоо тавуу байдаг. Халах эхнэрийн гоёл чимэглэлд толгойн боолт, үсний гэр, үсний хавчаар, ингэрийн гоо, үзүүний зүүлт, эмэг бүгж тэргүтэн багтдаг. Халах эхнэр хүн түнтгэр мөр уртгийг гол төлөв тод өнгийн торгоор хийж өмсдөг. Бас дээлийн гадуур өмсөх, ууж химих өмсгэлтэй байжээ. Бурайд ясна дорнод хинтий хөвсгөл сэлэнг аймгуудад зонхлон суршиж байна. Бурайд дээлийн ингэр. Бурайд эрэгтэй дээл нь Монгол дээлтэй адилхан боловч ингэртэй. Ингэрийн дээд талыг сагааш гэж нэрлэдэг. Түүнийг ихэвчлэн цагаан цайруу өнгөөр хийдэг нь сайн сайхныг бэлэгддэг. Дунд талыг хар өнгийн хамб хилэнгээр хийдэг. Энэ нь үеийн үед зовлон зүдгүүр дундуур туулан амьдарснаа илэрхийлдэг байна. Доод талыг улаан өнгөтэй хоргой торгоор хоёр хөшиж дунд нь тэмээний нос шургуулан гурван гөөгөр болгож хийдэг. Энэ нь жаргалын харгыг бэлэгддэг байна. Бурайд малгай буюу тойрвш. Бурайд малгайн хэлбэр бол ойхон уулаа дүрслэн бэлэгддэг. Гэр усаа шүтэж ирсний бэлэгдэл юм. Малгай тойрсон хөшөөс нь ойхон уулаа тойрон амьдарч байгаа бурайдын 11 эцгийн хөвгүүдийн ариун харгыг бэлэгддэг. Малгайн ороод ойхон уулын овооны шүншиг бэлэгдсэн тэвхтээ түүнийг нь хоргой торгоор хийдэг. Монгол үндэсний нэгэн ястан болох баргууд нь Дорнод, Төв аймагт төвлөрөн суурьшжээ. Барга эхнэр дээл нь уучтай, дан тэрлэгний гадна талд давхарлах зориулттай хүрэм өмсгөл байдаг. Үүнийг олондай гэдэг. Хоёр салаа гүрсэн хиймэл үсийг дээлийн хормойтой чацуу болтол цацаг залгуулан унжуулж шилэн дээрээ холбоо хэмээх шигтгээтэй мөнгөн сүлжмлэр хоёр гизгийг холбдог. Үзэмчин ясна нь Дорнод, Сухатар аймгийн нутгуудаар суурьшдаг. Үзэмчин бүсгүйчүүд сувд шүрэн шигтгээтэй толгойн гоёл алт мөнгөн бугуйвч эмэг бүгж зэргээр гойч чимдэг. Үзэмчин эхнэр хүний гоёлын дээлийг өнгө цогцоллон эмжиж хийдэг. Манай олон ясны адил дээлийн гадуур ханцвээ, захгүй хажуу, урт хойноо оноо бүхий дөрвөн тал хормойтой ууж хэргэлнэ. Монгол үндэстэн ястан бүхэн өөр өөрийн онцлогийг харуулсан дээл хувцаараа гангарч уламжлал баяр ёслолдоо өнгө чимэн хүнд цаашилтай билээ. Монгол төмөн Ахмад насна хүндтгэн сар шиндээ бэлтгэдэй шин дээл, малгай, гутал, бүс зэргийг хурлаж, шин ундоо боин заяагаа дуудаж, сайн сайхан бүхнийг бэлэгшээн өмсдөг. Монгол үндэстний хувцаа ном ёсоор нь өмсрүүд. Ахмада дээлэн золгох сар шинийн баяраа эсвэл ууламжллаа хадгалсан цагаан сараараа гэр бүлэрийн гэр гертэй байж бийсэ бодон цахимаар золгож амар мэндэ мэтэлцээрээ. Дээлтэй сайхан монголчуудаа, дэлгэр Монгол орнд цахимаараа сайхан шинтэрээ. Хурэ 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 хурэ. Их дэлхий минь амар амгалан, хүн зом минь эрүүлэн байх болтугай. Хурай, хурай, хурай.